Сайхан үлдэгчтэй. Боловсрол зөв дээс олондөг ихтэй сургуультай хамтран үлдэгчэд аавхндаа хүргэдэг. Та тодгоор ингийн өвчтөөс ухаантай тань бидний шоу нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар үлдэгчэд аавхндаа хүргэхэд бэлэн боллоо. Ингээд ангидаа нэвтрүүлгийнхаа гол дүрийн баатрууд болох Адта, Авиаста, Том Сургачаа хамтдаа өгч авцгаая. Баянзүрх салбар сургуулийн сурагч Ануужин. 23 дугаар сургуулийн сурагч Амууда. 23 дугаар сургуулийн сурагч Бүлтөө. 1 дугаар сургуулийн сурагч Намун. 20 дугаар сургуулийн сурагч Гүнчин Иш. Ийм бүртгүүлээр өнөөдрийн манай нэвтрүүлэг маань цоошин хий хичээд маань үлдэгч таах гэдэг үргэлж бэлэн болсон байна. Манай ангийн хүүхдүүд бүгдээрээ даалгавраа хийсэн. Шинэ сурагчдаа туслах бэлэн үү? Тэгэлгүй яах вэ? Ингээд өнөөдрийн шин сурагч хэн байгаасаа гэж бодож байна. Энэ хүн бол Монгол стендап урлагийн хөгжүүлж байгаа цогдөг залуучуудын нэг. UB Comedy-гийн comedian Амраа. Зүгээр л нийгмийн идэвхтэй нэг юм гэж өөрийгөө даруухнаар танилцуулдаг Амраа. Багадаа тунч дэггүй жаал байсан гэдэг. Нийслэлийн 11-р сургуулийн төгсөгч, математиктаа сайн Амраа яг л байглаараа гэдэг шиг байгаа л хөжилтэй. Эрэгчлөөний дууч гэж хэвлэлээр цоллуулад амжсан тэрээр Монголын хамгийн анхны реалити шоуны сонирхолтой оролцогчдийн нэг байж олонд танигдсан бол одоо Оддын академи шоуны хөтлөгч болжээ. Аюу хабай. Я, орой мэдэргий. За, сайн байна уу? Нэвтрүүлгийн урилга авч хүрэлцэж ирсэнд баярлалаа. Нэгээс 5 дугаар ангидаа эргээд очих гэж байна, тэ? Сэтгэлээр байна. Би чи яг нөгөө нэгээс 4 хүртэл гайгүй сурал, яг 5 дугаар ангидаа яг миний 10 жил сурсан, яг 5-12-т би хамгийн муу сурсан байхгүй юу? Ягаад? Мэдгүй яг 5 дугаар ангидаа би монгол хэлэндээ бүр амар муу байсан юм бүр. Нэг яг хагас жилээр би 5 ширхэг одоо тухайн үеч муу буюу 2-ын тоотой нөгөө дүн гардаг гэсэн. Тэгээ яг 2-оос өөр ямар ч дүнгүй яг 5 ширхэг 2-т муу гараад тэгээд амар сэтгэлээр унжсэн. Тэгээд аав ээжтэй яаж хэлнэ гэж бүр шоконд орж исэн. Тэгээд тэр үе маань эргээд санаанд орлоо. Тэгээд санаанд орж исэн. Энэ үеийг сануулсанд бас баярлж байна. За энэ манай оролцогч энэ багийн зураг баг шиг байна. Тийм ээ. Энэ яг л арайч 5 дугаар ангид ороагүй байсан байна. Хэддүгээр ангида хэдэн настай даа вэ? 3 билүү 4 дугаар ангил зураг байна да. Цукватрийн талбай чи ийм байсан шүү дээ хүүхдүүдээ. За энэ үедээ бол гайгүй сурдаг байсан шүү дээ. 5 дугаар ангид бодвол. Тий, арай гайгүй сурдаг байсан. За тэгвэл санаа зовх зүйл байхгүй яагаад гэвэл манай нэвтрүүлгийн шилдэг 5 оролцогч сурагчид маань өнөөдрийнхөө шин сурагчид бол хичээл дээр нь туслах хэрэгтэй байгаа. За 10 хичээлийн сонголтыг арья. За ийм 10 хичээл гарч ирсэн байна. Иргэний боловсрал, Монгол хэл, Англи хэл, хүн нийгэм, математик, хүн орчин, дуу хөгжим, математик. Яа, математик бүр 2 ирсэн. Би энэ тамир дүрстгэх урлаг. Ямар хичээлээ сайн байлаа? Би бол ер нь математиктээ айгүй сайн байсан. Гэхдээ 10 дугаар ангид бол маш муу байсан. 8 дугаар ангид захирлын нэрмц шалгалт авахгүй манай сургуулиар. Математик. Математик. Тэгээд би ганцаархан онцоод манай сургуулийн бусад бүх хүүхдүүд муу авч ирсэн. Тэгэд миний хамгийн дуртай хичээл бол иргэний боловсрол хичээл юм байна. За, дөрмөө танилцуулъя. Эдгээр 10 хичээлээс аль нэгнээс манай оролцогч сонгоод хариулаад явах байгаа. За, тэгэд хариулах болгонд таны мөнгөн дүн өсөөд нэвтрүүлгийн оргил бол 11 дахь асуултаа нийлээд 1 сая төгрөг байгаа. Хэрвээ тэрийг нэвтрүүлгийн оргилд 1 сая төгрөг авч чадах юм бол камер руу орж хагаад би 5 дугаар ангийн хүүхдээс ухаантай гэдгээ сэтгэл дүүрэн бахархалтайгаар хэлгэн байна. А хэрвээ тэрнээс наад бүдэрсэн тохиолдолд камер руу орж хагаад өөрийнхөө үнэн болох 5 дугаар ангийн хүүхдээс ухаан муутай юм байна гэдгээ үзэгчдийн өмнө хүлэн зөвшөөрөх байгаа. Ойлгомжтой. Амлаж байна уу? Амлаж байна. Гэтэ би бол танаа нэвтрүүлгийн зорилгод нийцсэн тэр үгийг л хэлмээр байна. Олон л намайг л ер нь бол ухаан муутайг л мэдрүүлэх гээд байгаа шүү дээ энэ зав. За хэрвээ асуултанда бүдэрчүүл хэлгээс өөр арга байхгүй те. Аль болох бүдэрэхгүй байхыг хичээнэ тэгээд. За амжилт хүсье. Эхдээд сонгосон өмнө эхнийхээ туслах хүүхдийг сонгох хэрэгтэй байгаа. За би энэ Амуда гэдэг энэ залууг сонгочмаар байна. Амуда! Е! Тийм ээ. Е! Яа танд цараа? За юу байна Амуда? Юм бэ?
Чи бүр харуус бүр яг онц сурлахтан царайтай маа. Чи бол надад шууд туслах юм байна. Монгол хэлэндээ гайгүй үстэ. Сайн сайн. За за тгүүл тэгэл болоо. За монгол хэлнээс өөр ямар хэлдэ сайн билээ амуу да? Математик, англи талтаа сайн. Математик, англи хэл дээр. Англи хэл дээр ер нь юм бэ? Яг хөө тэгэл өөрөө сурсан штэ өөрх юм. Хөө. Яг гадагшаа дутгшаа явахлаар ямар ч юм нэг юм ойлголцчихвол идэм үстэ. Ямар ч юмээс ойлголцчихтэй да. За эхнийхээ хичээл. Бас их хариуцлагатай тий хамгийн ихний хичээл бол би хамгийн дуртай хичээлээ сонгоё. Гараагаа сайхан ихлүүлэх ёстой. Иргэний боловсруулалт сонгоё тэхүү. Асуулт гарч иргээс өмнө нэвтрүүлгийн хамтран ажиллагч хязгааргүй эрч хүчийг бэлгэдэгч Coffer Block. За. За баярлалаа. Оролцох шууд идэх ёстой юу? Болно. Аа за. Зүгээр амс. Шоколад ч бас нөгөө хүний тархины ажиллах чадварыг бас нэмэгдүүлдэг. Тий. Сайн талтай бас байгаад байгаа штэ. Дэлхийн 2 дугаар дайны үед нөгөө Америк цэргүүдэд шоколадыг ингэж өгдөг байсан мөлий. Тэр нөгөө яагаад гэвэл калори нөхдөг гэх юм уу? Тэгээд калори жоохон сандарсан байгаа учраас калори жоохон нөхөж. Жоохон калори нөхөж. За асуултаар иргэний боловсрол 3 дугаар анги. Төрийн сүлдэн дэх ариун сэтгэлийн бэлэгдэд аль нь вэ? А хувилбар чандмын эрдэнэ, Б хувилбар бадам цэцэг, В хувилбар хүрд, Г хувилбар соёмб. Бод хугацаа ихсэн. За би шууд хэлж та. За мана ангийн хөөгд шин сурагч хоёлаа мэдчих шиг байна те. Аха. За ер нь юу гэж бодож байна? Чандмын эрдэнэ мөн үү? Тий, ер нь бол ингээд бодонгууд ариун сэтгэлийн бэлгэл бол бадамлын хоц цэцэг байдаг л да. Бид нар ум маны бадмихм гэж хэлдэг шүү дээ. Тэгэл манайхаа орчуулгатай болохоор нөгөө ум сан амглан амглан гэж орчуулдаг. Яг үндэ бол нөгөө бадамлын хоц эрдэнэ гэсэн үг юм байлээ. А 2 дугаар зүгээр философи утга нь юу гэхээр бадамлын хоц цэцэг чи өөрөө байнгын намаг балчтай газар урддаг гэсэн үг л маш гой цэцэг байдаг юм байна л да. Тэгэд альва муу зүйлээс байнга сайн зүйл гарч идэм ма гэсэн нэг тийм бас цаана агуулга явж идэгээ гээд дээр нэг сонсч ирсэн. Тэгэд бадамлын хоц цэцгээ гэдэг хариултыг сонгоё. Б хариулт. Я Б хувилбар буюу бадам цэцэг гэдэг хувилбарыг оролцогч маань маш гой тайлбартайгаар хариулсан. Зөв хариулт. Б хувилбар мөн үү шүү. Тэгэлгүй яах вэ? Баярлалаа. Яа, хамгийн ихнийхээ асуултанд маш амжилттай хариулсан учраас 5000 төгрөний эзэн бол чадсан баяр хүргэе. Дайм мэдсэн мөнгөнд юм болоод нэш өсөө яваад байна тий. Тэгэд саяны асуултанд хариулахад энэ ард сууж байгаа залуучтай амар нөлөөлөл төв. За. Миний хойноос үнэхээр сайн дэмжиж өглөө. Сэтгэлийн дэмийг бол амарс өглөө. Баярлж шүү та. За энэ дашрамд бас нэгэн сургуулийг дурдахгүй болов болохгүй байна. Тэр бол мэдээж манай нэвтрүүлгийн хамтран ажиллаж байгаа олонлог ихсээ сургууль байгаа. Энэхүү сургууль дэлхийд өрсөлдөх Монгол иргэнийг бэлтгэх зорилготой гайхалтай сургууль байна. Гайхалтай зорилготой байна. А манай энэ нэвтрүүлгийн шилдэг 5 сурагчд маань нийтдээ 10 сурагч байгаа. Эдгээр сурагчдаас бас оны сүлд хамгийн шилдэг нь байж чадсан оролцогчтой одоо хамгийн сайн тусалсан тэр сурагч бол олонлог ихсээ сургуульд 12 дугаар ангид төгсөл үн төлбөргөө суралцах тийм алтан боломж бас манай хүүхдүүд юмд байгаа гэж байна. За хичээгээрээ манайхаа. За хоёр дахь хичээлээ сонгоё. Амуудаа мань одоо хоёр дахь хичээл дээр бас жоохон зөвлөгөө өгөх үү? Ер нь хоёлаа бага ангиасаа яваал. Тэгээд та ер нь тусламжудаа дээш 4 5 дугаар анги руу тусламжудаа авбал танд илүү юу ашигтай байх гэж бодож байна. Ямар гоё зөвлөгөө байна. Одоо чи алиг сонгомор. Хоёлаа одоо математик 2 дугаар анги авч үзлээрэ дээр юм шиг санагдаж байна. За тий. За тэгвэл шууд чамайг даглаа. За хоёр математик байгаа штэ. Математик 2 дугаар анги 4 дугаар анги. Баг ангиас нэг. 2 дугаар ангиас явчих юу. За тий. 2 дугаар анги математик. За. Зүү тогтлыг ажиглаад асуултын тэмдгийн орон тохирох цифрийг 50 уу. За дээр бол 92 хаалтан дотор 11. Хаалтын гадаа 236 гэсэн тоо байгаа. За доор бол 141 хаалтан дотор асуултын тэмдэг гадна 33. Зүү тогтлоо бол мэдчихэж байна тийм ээ. Өстой мэдэхгүй юм байна. Эдгээр цифрүүдэд ажиглах нь байна. Ажиглахдаа яаж бодох вэ гэхэл зүгээр яг уу. Би үржүүлж үзлээ, хувааж үзлээ. Хаалтынхаа мэдээж хоёр хажуудлынхаа тоог бодож агаад голын цифрийг гаргах хэрэгтэй тийм ээ. Зя бодох хугацаа бол ер нь дуусч байгаа. Боломж ашиглаж болно. 3 боломж байгаа. Хуулах боломж, харах боломж, харах буюу ярилцах боломж. За мөн дээрэс нь зөв хариултаар аврагдах гэдэг боломж бол
автоматар ашиглагддаг. Хуулгыг авах юм уу? За тий шүүд хуулгаа. За хуулах боломж. Хуулъя хуулъя. Боломж ашигласан. За манай ловог бодорой. За тэм бол 6. За. Я манай хүмүүс ямар ч байсан бодоод олчих шиг боллоо. Асуултын зөв хариултыг хэд гэж бодож гин яагаад? 6 гэж бодож гин. Яагаад гэвэл 9-дэр 2-ыг нэмэхээр 11 гарч ин. Дараагийн 236-г 2-дэр 3-ыг нэмээд 5, 5-дэр 6-ыг нэмээд 11 гарч ин. Тэгэхээр яг энэтэй адилхан болохоор 1-дэр 4-ыг нэмээд 5, 5-дэр 1-ыг нэмээд 6. Арийнх нь 33 болохоор 3-дэр 3-ыг нэмээд 6. Тэгэхээр голын 6 гэж. За тэгтээ бүгдээрээ зөв хариултыг авах хэрэгтэй байгаа. 6. Баярлалаа. Намаг аварлаа тань. За тэгэхээр манай хамгийн ихний туслах хүүхд амуудаа мань хоёр хичээлийн туршид хамтдаа байсан учраас хүүхдээ одоо солих цаг болсон байна. За хүүхдээ суудагхаас өмнө нэвтрүүлгийн хамтран ажиллагч хязгааргүй ирч хүчээг бэлэг гэдэгч Кофтер блог. Амтрах эдэрээ. Амуудаа чи ямар ч байсан намайг нэг удаа аварсан шүү. Баярлалаа гүшүү. За. Асуулт нь амжилттай хариулсан 100,000 төгрөний үнийн дүн хоцсон. Манай нэвтрүүлгийн ер нь өмнө нь бол нэлээ үзэгч. Тэ үздэг байсан. Чамааг л их таньд. Баярлалаа. Яг нэг нэвтрүүлэгтээ зөгцсөн хүн шиг харагдаад байдаг шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. За тийм бол нэг алгаадч. Баярлалаа. За. Эхний хоёр хичээл ямар ч удаас амжилттай хариулж чадсан. Нэг боломж ашигласан хэдий боловч их тийм ээ. Одоо дараагийн хичээлээ сонгон тэрнээсээ өмнө хоёр дахь туслах хүүхдээ сонгох хэрэгтэй байна. Ямар зарчмаар яваад байгаа вэ? Ийм байна. Шууд ингэж явж байгаа шүү дээ. Ингэж явж байгаа тийм ээ. Яа хоёр дахь туслах хүүхэд намуна. Намуна гараад ир. Эй! Гайхалтай. Үүний цоглог өгөх юм биш үү? Нэгдүгээр сургуулийн сурагч нам уу? Оо сайн байна уу? Намайг амраа гэдэг. Өөрийнхөө онцлогийг манай шинэ сурагч танилцуулаач. За, би ер нь бол хувцсны дизайнер мэрэгчлэлтэй болохыг хүсдэг. Тэгээ миний хамгийн сайн хичээл бол монгол хэлний хичээл. Тим учраас хоёулаа монгол хэлнийхээ 5 дугаар ингэ сонгохгүй. Би жоох рисктэй санагдаж байна. Нийгмийн хичээлтэй хэрв? Нийгмийн хичээл бас гайгүй. За, 1-р ангийн хүн орчныг сонгочихдгүй. За. Хамгийн дорогоо 1-р ангийн хүн орчин асуултыг арья. Нар туссан газар ямар байдаг вэ? Аа. 1-р. За, энд бол хариултыг олсон. Хэрвээ мэдчихвэл юу гэсэн үг юм? Гэрлээ дарж үлдсэн. Болно. Зүгээр шууд хэлэх юм уу? За. За, олчлаа гэж бодож ах шиг байна. За, ярилцээ. Нар туссан газар дулаахан байдаг. Одоо 1-р анги юу? 1-р ангид бол нэг тиймэрхүүл юм. Одоо миний мэдхийн намайг 1-р ангид орж байгаа нөгөө түн бодис гэдэг хичээл ордог гэсэн. Одоо тэр хичээл байх гэж байна. Тэгээд манай багш юу зааж исэн мэгэлэр намар болохлээр навч шаралдаг гээл тий. Намар боллоор луун байцаа төмс ургадаг гэдэг тийм юм зааж исэн бохоггүй. Тэр дугаа айдл. Тий би нар туссан газар гэрэлтэй байдаг, дулаахан байдаг. Би яг хөө бүр гүнзгэрүүл гүнзгэрэн л дээ нар туссан газар одоо. За жоохон гүнзгэрч. А. Жоохон гүнзгэрч. Одоо гэрэл бол электрон болон долгионуудаас бүрддэг. Тэгээд тухайн газар долгион бууж байгаа учраас хэрвээ усан дээр тусах юм бол тэнцээ гэрлийн хугарал явагдаж солонго болно. Эсвэл ойлц юм. Аа ингэ энэ мэдлэг гүнзгий. Гэт гүнзгийрүүл гүнзгий. Нар тусахаар өдр бол. Аа тий. За зүг хариудаг арай. Нэгдүгээр ангийн хүүхдээ гэрээ даалгавар бол хийгдсэн юм байна. Энэ бол хүн орчин 1-р ангийн асуулт байсан. Маш амжилттай хариулсан. Бурд хичээлтэй амжилттай хариулсаар 27,000 төгрөний эзэн болчихсон баяр хүргэе. За, 4-р хичээл. За, 4-р хичээл бол бас нэг сонирхолтой. Ягаад вэ гэвэл энэ бол энэ хичээлдээ амжилттай хариулж чадах юм бол үн шатах мөнгөнд юм болох 50,000 төгрөндөр очих хэвээр. Гэдэг маань 75,000-ийн асуултанд бүдэрх юм бол шууд нойлохгүй гэсэн үг байна. 50,000 дээрээ. 50,000 ч үгүй их мөнгө шүү дээ. Их мөнгө байна, тийм. 50,000 төгрөөр чи одоо 1200-ийн талханаас бараг 40 ширхэг авах юм шүү, тийм. Тэр 50-ыг очиж шүү гараа талх авчих юм аа. Ер нь бол 40 ширхэг талх чинь 40 хоногийн талх гэсэн үг шүү дээ. Ер нь бол. Гэтэ яг хоо 2 хоногт нэг талх идэх гэдэг. Тэгэхээр чи 80 хоног буюу бараг 3 сар идэх талхны хам байна. Хоччих нь шүү дээ. Тийм үстэй манайхаа. За. За ямар ч хэдэ сонгох бай. Намнаа. За тэгвэл дуу өгч юм сонгох. 1-р ангийн дуу өгч юм. За дахиад 1-р анги. За ер нь бага ангийнхаа хичээлүүдийг. Юу юм бэ? 1-р ангийн дуу өгч юм. Байгалийн амттай дуу чимээг нэрлэнө. Байгалийн амттай дуу чимээ. Гүндэрчсэн үгүй юу? Айш. Цоорой.
байж магадгүй юм тий. Олцсон уу? Гэрлээ дарс юм уу? Гэрлээ чанга дар. Шууд зоригтой чанга шууд чанга. За. Ер нь юу гэж бодож чад? Хоёлаа энд дээр нэг ярилцъя. Адилхан баха. Аа. Тий. Бас зураа гэж бодож чадах юм тий. Баярлалаа. Яг алдагдчихсан байгаа тий. Уу надаа ирчүүч өгч байгаа. Аа, ирчүүч өгөөд байгаа шүү тий. За, байгалийн амттай дуу чимээг нэрлэнэ үү гэсэн асуулт байгаа. Бодох хугацаа ерөнхийдөө дуусч байна. Яг тодорхой хариулт мэдгүй. Таарын хариулт нэг юм байна. Хариулт хэлээ тэр нь буруу байж болно шүү дээ. Аа, тэгэх юм бол хүүхдүүд хэрвээ үлдсэн дөрөн сурагчаас аль нэг нь зөв хариултыг явуулсан байх юм бол нэг удаа аврагдана. За, тэгээд байгаа. За, би юу ч гэсэн тэгээд хариултаа хэлэн зүв байж юу юм аа, тийм ээ. Юу вэ? Горхны чимээ байж магадгүй гэж бодогдлоо. Салих. За, би ингэ. Эхлээд үглээ цуураа гэсэн тийм ээ. Цуураа. Салих. Гол горх. За, энэ гурвыг чинь би авчи. Энэ гурвыг аль нэг нь энэ дээр аль нь ч байхгүй юм байл та. Гурвыг ингэ авчааг бод. За, тэгвэл эцээ ярил л дөө. За, за, за. Гурвыг ингэ авчи. За. Боломж өгсөн. Баярлалаа. За, зүгээр тэгээрээ. Амттын дуу чимээ. Амттай гэдэг хэлээдсэн шүү дээ. Салих буруу мал амьтдийн дуу чимээг байгалийн дуу чимээ гэдэг. Байгалийн дуу чимээг дотор нь хоёр ангилдаг. Амтай амгүй. Амтай дуу чимээд мал амьтдийн дуу багтдаг. За, тэгэхээр дөрөв дэх асуулт энэ бүдэрсэн. Тэгтээ энэ дээр бол оролцогчийн нэг боломж буюу зөв хариултаар аврагдах боломж маань автоматар ашиглагдах ёстой байгаа. Хүүхдүүд аль хэдийн хариулт гаргахаас өмнө өөрсдийн бодож байгаа хариултыг явуулсан. Хүүхдүүдийн хариултыг арай. Ганц л үг зөв явуулсан байгаасаа гэж найдах үлдсэн. Оба тэнд бичсэн байна. Баярлалаа бүгдээ. Бүгдээ хамгийн түрүүнд ан амьтдийн дуу чимээг зөв хариултыг явуулсан байна. Яа ин гиснээр зөв хариултаар аврагдах гэдэг боломж маань автоматар ашиглагдаж дөрөв дэх асуултандаа амжилттай хариултаа гэж өгч байна. Юу нэ яг үнэндээ би бүх асуултанд дээр нь бүдэрчлээ шүү дээ. Нэгээс буссан дээр нь. За, энэ бол нэвтрүүлгийн боломж байсан учраас энийг бол бүдэрсэн бол тооцохгүй тий. За, дөрөв асуултандаа амжилттай хариулсан 50,000 төгрөг буюу үл шатгар мөнгө дүндээ амжилттай очиж чадсан. Баярлалаа. Ямар ч үнэсээ хаосан байсан шүү манайха. Хоёр боломж ашиглагдсан тий. За, намнаада баярлалаа. Хоёр хичээлийн туршид хамт та байсан. Баярлалаа намна. Баярлалаа. Би танаас нэг асуулт асууж болох уу? Та яагаад YouTube comedy show нэвтрүүлэгт энэ хүмүүстэй хамт хамтарч ажиллах болсон бэ? Би өөрөө жоох ярих дуртай. Тэгээ хүмүүсийг инээлгэх дуртай. Инээлгэхлээр айгүйх кайф авдаг. Тэгээд орсон юм аа. Баярлалаа. Хүн инээлгэх гэж байна. Баярлалаа намна. Баярлалаа. Баярлалаа намна. Хичээлийн хэсгээ хугацаанд завсарлаад бүгдээрээ эргээд ангидаа уулзъя. Та бүхэн дээс ухаан дээр таримтгийн шоу нэвтрүүлэгтээ эргээд тавтай мөрдүүлэгчтэй нэвтрүүлгийн ерөнхий ивент хэсэгчээр харилцагч төвтэй Голдон Банк мэдээллийн технологийн олондөг ихтэй сургууль болон хязгааргүй эрч хүчийг бэлтгэгч Copter Dog. Яг тэр өнөөдрийн оролцогч болов комедийн Амраман оролцож байгаа. Яг одоо дөрөн хичээл маш амжилттай хариулсан 50,000 төгрөний мөнгөн дүнг бол яг одоо хоцотсон явж байгаа. Сэтгэлээр нь уулзаа. Би яг одоогийн байдлаар 30 хоногийнхоо талхны мөнгөийг хоцотсон до маш их баяртай. Түрүү ярьчихсан байх. За, энэс таашлаад дахиад өшөө илүү мөнгө нөгөө өсгөх юм төлөө тоглох нь байна. Гол нь өөригөө бас нөгөө нэг үдэгшдэд болон манай хүүхдүүдэд 5 дугаар ангийн хүүхдээс ухаантай гэдгийг бас баталчмаар. Би баруг одоо өөрийгөө хүлэн зөвшөөрөд эхэлчих шиг боллоо. Гэтэе ямар ч юм бууж өгөхгүй never give up гэж байгаа шүү дээ. Тэглэхгүй яах вэ? Дараагийнхаа хичээлийг сонгохоос өмнө туслахаа гаргаж ирэх хэвээр. Анучи. Yes, дуун цоглог юм аа. Манай сурагчид нэгдэл цоглог. Манай энэ хүүхдүүд чинь энэ жил нэвтрүүлэгтээ шалгарч оролцохын тулд 300 гаруй хүүхдээс шалгаран гарч ирч. Шидэгдэн тунсан гайхалтай авьяаста одтой хүүхдүүд байгаа. Одоо аргачгүүдээ тийм ээ. Танилцаарай. За, юу вэ? Намайг Амраа гэдэг. Сайн байна уу? Намайг Анучин гэдэг. Би Баянзүрх төгсөлбөр сургуульд сурдаг. Оо, за за, ямар гоё. Би 48 сурдаг гэсэн шүү дээ. 48 5 дугаар ангид аа. Тий. Аав ээжийн чихийг халууцуулдаг байсан байна. Би бүр цэцэрлэгт байх юм л айгүй сахилахгүй. Гэхдээ сахилахгүй гэдэг нь зодоо нүдэн хийдэг мэддэг тийм биш.
зүгээр нэг ангид нэг юм байнгал нэг багшийн хараанд өртчихэд нэг тийм сахилахгүй хөөтд байдаг штэ. Ер нь ингээд сахилахгүйт нь гэдэг чинь нөгөө хүүхэд нөгөө байнга тархинь хөгжчихэдэг. Яг тэр хөгжиж байгаа процессыг л бид нэр сахилахгүйт гэж нэрлэдэг байгаа юм билээ л. Уг нь бол нөгөө хүүхэд сайн сахилахгүйт жоох тусмаа л илүү хөгжчихэд юм билээ. Тэгэхгүй ингээд бол наатайгаа бол гэл хүүхдээ ингээд загнаадах юм бол улмал нөгөө хүчин юм хайрцагт ороод баригдаал агшаад ингээд тий агшаал а илүү сайн сахилахгүйтэрэг байхаа зөө. Тэгтээ зөв сахилахгүй байх хэрэгтэй тий. Дараагийнхаа хичээлийн сонголтонд оръё. Ямар хичээл дээр? А би ер нь бол Монгол хэл, математик, англи хэлтэй сан. Гэхдээ таны хувьд бол багаас нь ихтэй явсан юм чинь одоо нэг жоохон хүндрээд ирүүл ямар байх вэ? Оролцогч нь бол ийм байгаад байгаа байхгүй юу? Монгол хэл дэмүү байсан. Математик та мөн. Тэгэхээр одоо нэг жоохон өөр сонголт баймаар байна та. Би энэ тамиртаа бас муу байсан би. Бүр муу байсан юм байна. Би яагаад гэхэл нэг юм миний бас нэг хувь хүний бас нэг онцлог гэдэг юм шиг бөмбөгийг юу гэсэн ойлгохдаг байхгүй ингээд. Бөмбөг яагаад чи нэг хаашаа ч хамаагүй явчихдаг. Тэр нь ингээд нэг дотор ингээд нэг бачууруулод байдаг шүү дээ. Тэгэд би одоо ч нэг хөл бөмбөг саксмакс юусэн сонирхдаг байхгүй. Ягаад гэвэл нэг бөмбөг нь ингээд ийш тийш хаашаа ч хамаагүй явж байдаг. Би нэг тийм бөмбөгнөөс айх айцтай ч юм уу нэг тийм л юм шиг байна. Яа тэгвэл бас би энэ тамир биш юм байна. Тэгвэл дүрстэй хурлаг 3-ыг сонгох уу? Хүн нийгмийг сонгох гэж байлаа. За тийм. Мод тарих үндэсний өдөр хэд хэддүгээр сарын 2-р 7 өдрийн бямб гарагт болдог вэ? За энэ бол нийгмийн үйл ажиллагаа. Одоо явчихлаа тийм. Тэглээ. Нөгөө мод тарих өдрийг би болохоор ингэсэн байхгүй. Та нар бити өөрсдөө мод тарай. Яг мод тарьдаг хүмүүст нь мөнгөний төлөөд мод тариулаа гэд би нэг хэсэг жоох юу байсан байхгүй. Яг л тэр чинь миний мэдхийлээ би нэг 6 жил мод тарьсан. Энэ мэрэгжлийн бус хүн чинь яг 6 жил мод алсан байгаа байхгүй яг үүнд. Тэгэхээр нөгөө буруу тариад гэсэн модыг мэрэгжлийн хүмүүсээр тариулах нь айгүй чухал юм билээ. Мэдээж өөрөө ингээ нөгөө тэр тухайн мод гар би оролцсон чухал. А гэхдээ мэрэгжлийн хүнд нь мөнгөний төлөөд тий одоо байгууллагаараа ч юм уу эсвэл сургууль хамт олноор мэрэгжлийн хүнд мөнгөний төлөөд модоо тариулах юм бол нөгөө нэг эсрэг үр дүн гарахгүй харин ч нөгөө мод маань амьдрах магадлал нь өндөрсдөг тий. Тэгэхээр нөгөө мод тарих өдрөр бас хүмүүсийг өөрсдөө гэхээс илүү мэрэгжлийн хүмүүсээр нь бас тариулж байгаа гэж бас боддог. Уриалмаар байна. А ямар ч гэсэн хавар намар болтын. Тэгээ яг хэдэн сар тий. Саяхан болсон тий 10 сард нэг болсон. Мод тарих өдөр тий. За тэгвэл хэд хэддүгээр сарын гэхлээр 10 хавар намар гэж байгаа юм чи 2 багш шиг байна тий. За 10 дугаар сар. За нэг нь 10 дугаар сар. За тэгвэл хавар 4 5 хаврын 4 дугаар сар. Манай анууч юм болоод олцсон байгаа тий. Тий. 5 10 дугаар сар юм болов. 5 10 дугаар сар. За тэгвэл хонхоо дараа. За одоо бүдрэх юм болоод ямарч боломж байхгүй. Тэгээд нөгөө үнэнгээ хэлэн штэ. Ер нь бүдэрсэн биш үү чиний надад яриан үзэж. Юурээс миний яриан дээр л айгүй хатаа. Хүн би чи ингэж хүмүүсийг амар мэдэрдэг болчих юм лээ. Эсвэл үлдсэн боломж ашиглая. Үлдсэн боломж ашиглах юм уу? Тэг хүүхэд болвол юу яаж байгаа мэдчихэж байгаа учраас. За тав. 5 дугаар сар, 10 дугаар сар зүг хайрдаг гарь. Мод тарих үндэсний өдр хэд хэдгээр сарын 2-р 7 өдрийн бям гарагт болдог вэ? 5 10. Мундаг байна. Мото та нар мэрэгжлийн үнээр тариулаач гэж хэрэгцсэний гавь гарах шиг байна. Яг энэ сар удаа хэрэгцсэн байна. Тань яг гэсэн байна. Ямар ч 2 удаа хэрэгдчихсэн нь санаж байгаа. За 5 хичээл амжилттай хариулсан 75,000 төгрөний эзэн болсон дахин баяр хүргэе. За баярлалаа манахаа. Хайд бас амар тэмцсэн шүү. Нэвтрүүлгийн үндсэн 3 боломжийн 2-ыг болоод ашигласан байгаа. Хуулах боломж зөв хариултаар аврагдах гэдэг 2 боломж. Одоо зөвхөн харах боломж үе хажуудлын туслах хүүхдээ ярилцах боломж өнөөдөр манай нэвтрүүлгийн оролцогчид үлдсэн байгаа. Дараагийн хичээлээ сонгоё. Монгол хэл үзэхүү. Тэ томоо байсан гэвэл яг. 2 дугаар ангийн бие тамир нэг үзэхүү. За тий. Амархан байж магадгүй тий. 2 дугаар ангийн бие чинь. 2 дугаар ангийн бие тамир. Хөдөлгөөний хамгийн их дадаацтай гүйтсгэх чадварыг цэг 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 чанар гинэ. Дадаацтай гүйтсгэх чанар гэсэнтэй юм. Яг чанар юм. Уян харилдаг болсон. Уян хатан чанар юм болов уу гэж бодлоо. Эхлээд байна. Бодход л тэгж л бодогдож байна одоо тэгээд буруу бол одоо тэгэл одоо үнэнээ л хэлээ да. Тийм хүмүүстэй. За. Уян хатан чанараа. Ань тэгж л бодогдож байна одоо. Зүг хариулт гарэ.
Хөдөлгөөний хамгийн их дадаацтай гүйцэтгэх чадварыг уян татсан чадвар гинэ. Баярлалаа. Эндээс хэлсэн юм уу? Үгүй үгүй. Энэ нөгөө бие тамирын сургуулийнхан байсан учраас ягаад чи нэг энерги хойноос нэг юм аура байна. Ийм их хүчтэй байдаг юм байна манайха. Би амрахаас нэг юм хэлчих. Тэгэл байх уу? Та барангта та дандаа муу гарч исэн гэсэн ээж авдаа хэлээд ээж авчин яг юу гэж ямар сэтгэл төрж исэн бэ? Яг хоо 5 дугаар ангид яг нэг хичээл дээр битүү муу авсан байхгүй яг. Гэтэ бусад хичээл дээр бас уг нь 3 муу авсан л та. 4 муу авсан хичээл байга. Яг хавар мэдээд тэг нэг сан гүйлсэн те. Яг бүхс гаргаж байгаа чи. Яг тэр муу гард энэ чи. Аа ингэ зодсон. За за за. За баярлаа. Ануучнада баярлаад энэ айгуу гоё Өрөөний үйлээ. Баярлаа. Хязгааргүй ирч хүчтэй. Тий, хязгааргүй ирч хүчтэй байгаараа бас хязгааргүй ирч хүлээтэй байгаараа. За, баярлаа. За. Яг наад ирч хүчээрээ байгаараа. Энэ шоколадныхаа яг өрөөтэй адилхан хүүхдүүд байна тий бүгдээрээ. Ямар ч байсан 6 хичээлийн ард бол амжилттай гарчлаа. Одоо 4-ийн хичээл үлдсэн. Энэ 4-т амжилттай арилж одоо нэвтрүүлгийн оргил төрөхөд бол ойрхон байгаа. Сүүлийн үеийн уран бүтээл юу байна? Бид нар ч нөгөө өдөр болгон нөгөө янз бүрийн жокнуудаа бэлддэг. Аа, юу гэх юм бэ? Сүүлийн үед гарч байгаа хамгийн тэнэг шийдвэрүүд ч юм уу, нийгэмдэр болж байгаа хамгийн сонио асуудлууд бол бидний уран бүтээл болдог. Тэгээд нийгэмдэр тийм сонио асуудал гарч байгаа бол би ямар ч үсэн шинэ уран бүтээлтэй байна л гэж ойлгох хэрэгтэй. Нийгэм тайван байв гэсэн айж. Нийгэмдэр юу ч болохгүй бол би тэгээд ингэж сууж байгаа юм байна. Тэгээд дараагийн дөрөв инчэнээсэн шүү дээ тий. Тэр гүнчин иш надаа төрүүнээс хойш амирх туслалаа л та. Тэгээд би гүнчин иш хүртэл явмаар байна. Гэхдээ яг нөгөө би эхнээсээ явснаар би гайхалтай бүртөөгөө одоо хажууд хүрээд ирээсэй гэж хэлсэн чинь. Бүртөө. Уу! Дүүрээ. Бабай. Бүртөө намайг ямар ч юм нэг даа аврах юм шиг санагдав. Боломж удаа гэж. Нэг боломж удаа. Яг ярилцлуудын ярилц боломж байгаа тий. За 4 хичээл үлдсэн математик 4-р анги дүрслэх урлаг Монгол хэл англи хэл гэсэн хичээлүүд үлдсэн байна. Англи хэл сонгол зүгээр ах. Манай анги болохоор англи хэлний гүнзгий анги болохоор арай дээр. За одоо шууд англи хэл. Асуултыг арай. За бүртээ уншаарай. Choose the correct word complete the sentence. There are 4 in the box. За тэгээ 3 хэлбэртэй ABC гэсэн 3 хэлбэртэй. Эдгээр хэлбэрүүдээс цэгийн орнд буюу тэр зураасны орнд аль нэгийг нь нөхөж бичих нэ. Энэ хайрцагт 4 хулган байсан гэж байна. Маус гэдэг үгний олон тоог олохгүй дээ шүү дээ. Аа. Би бас Маус гэдэг үг олон доноор майс гэрлэдэг орой. Хариултыг би явуулаа. C хэлбэр буюу майс гэдэг хэлбэрийг зөв гэж оролцогч маань үздэн. Гэхдээ үнэн зөв оролтыг бүгд хамт таарий. Айтса. Айтса бүрт. Яа хүүхдүүдийн хариулт. Манай хүүхдүүд явуулсан байна. Зүү хариултыг илгээсэн. За хамгийн дөрөнд намуу маань С хэлбэрийг хамгийн дөрөнд явуулсан учраас шилдэг байж таа гэж хэлж болох нь байна. За би түрүүн нэвтрүүлэг эхэлж байгаад хэлжсэн тийм ээ. Манай нэвтрүүлгийн оролцогчид энэ дээр асуултанд хариулахаас гадна хүүхдүүд маань бас хариулад явж байгаа. За тэгээд жилийн төгсгөлд хамгийн шилдэг байсан яах вэ? Тий, олонлог X-ийн сургуулийн 10 дугаар анги хүртэл сурах 12 дугаар анги. 12. Оо би ч нэг хуучаа тэр үеийн 10 ч одоогийн 12 юм тий. 12 дугаар анги хүртлэе үнд хөлбөргөө сурсан. Надад нэрээ нэг юм сүүлийн үед нөгөө 12 дугаар анги уснаас хойш нэг юм бодогдоод байдаг болчиход байна. 6 настай хүүхдийг сургуульд оруулдаг шүү дээ. Тэр надад жоохон харгас юм шиг санагдаад байгаа. Уг нь 6 настай хүүхд зүгээр цэцэрлэгтэй гоё тоглоол те тоглонгоо сураад байж байгаа хэрэгтэй байхгүй. Түүнээс шиг ингээд яг ширээний ард ингээд номхон ингээд суух ёсгүй. Тэгэхээр бас тэрэн дээр бас анхаармаар юм шиг санагддгийн. Яг хаа 12 жил усна бол сайн те дэлхийн стандарт руу орж байгаа. Тэгэд хүүхэд нас бол хүүхэд нас л байх хэвээр тоглож явах хэвээр байнгын хичээлд хийх ёсгүй тий. Тоглоом гэдэг бол ер нь жоохон хүүхэд ч вэ том хүн ч вэ ялгаагүй хамгийн их юм сурдаг орчин тий. Тэгэхээр ер нь дунд сургуулиудын багш нар ч гэсэн тий аль болох хүүхдүүдтэй хичээлд тоглоомоор зааж ивэл
хүүхдүүд хичээлээ илүү хойлох юм шиг санагдав. Түүний шиг их сургуульд байгаа юм шиг ингээл самар шохоор орчлоо лекслэх юм бол хүүхдүүд юу сурах вэ тийм. За за. 7 хичээлд амжилттай хариулцлаа. 150 сая төгрөний эзэн болсон. Одоо ганцхан хичээл зөв хариулж чадвал дээр харагдаж байгаа 250 сая төгрөг бие үл шатлах мөнгө дүн дээр очино. Талхандаа шилжүүлэхээр чинь юу баг? 3 сарынхаа талхан дээр хийх талх бол холцоо авчих юм шүү. Үгүй. Холцоо дангаар 3 5 15 гэдэг чинь яг 15 сарын талхны. Холцгүй те. Холцгүй шүү. Талхаа дангаар нь. Талхаад идэх. Тэгэхээр ямар ч үсэн өсөж өөхгүй гэсэн үг байхгүй байна. За жил 3 сард болоо талхан дээр айлтгүй болтой гэдэг. Энэ асуулт нь хэрвээ зөв хариулбал за тэр хичээл ямар хичээл байх вэ? Дөрөслөг урлаг математик Монгол хэл. Бүртөө юу гэж бод. Бүртөө. Математик аюулаас зүгээр. Гэтэ та сонголт зүгээр хаа. Тийм үү. Чи яг итгэлтэй байна уу? Би бол дөрөвдүгээр анги юм. Нэг боломж байгаа ша дахиад сануулъя. Би бүртөөтэй ярих л боломж байгаа штэ. Тэгэхээр би бол бүртөөгийн сайн амийн сонгомор. Монгол хэлэнд. Монгол хэл гайгүй. Энэ гурав хамгийн илүү нь математик уу? Тийм ерхэт бол. За тэгвэл математикийн сонголт уу. Асуултыг авъя. Зөвхөрөө. Хоёлаа энийг давж чаднаа. Нэгжийн ангийн 4 аравт, Мянгатын ангийн 800-т, 2 аравт 41, Саяан ангийн 900-ыг стандарт бичлэгээр бичээрэй. Энэгээр бичээ. За тийм. Асуултыг дахиад уншъя. Нэгжийн ангийн 4 аравт, Мянгатын ангийн 800-т, 2 аравт 41, Саяан ангийн 900-ыг стандарт бичлэгээр бичээрэй. За энэ бол өөртөө мэдэхгүй юм байна. Яг үнэнэл хэл. За тэгвэл одоо нэг боломж байгаа. Бүртөтэйг л хэлцэтгөө. За. Боломжоо ашиглая гэж үтсэн. Энэ энийг мэд яг үнэнэл. Хоёр хоёул хамт үчиж болно. Миний талаар бол. За. Аба. 900. А ямар ч 40 мэн. Саяан ангийн 900 тэгэхээр чи 900 байх юм шүү. Саяан ангийн 900. Ийм юм шүү. Мянган ангийн 82 2 10 41 гэж байна тийм. Хамгийн 900 зооё. 9 сая 800. 250 мянга авч чадахгүй нэ. 10-с нь бичээ явуулдах юм шүү. Нэгжийн ангийн 4 аравт, Мянгатын ангийн 800-д. Тэгэд 800 чөт 2 аравт 41 гэж байна тий. 2 аравт 41 ч 24 гэсэн үг. Саяан ангийн 900. Хариулт авъя. Болсноо. За. Я оролцогчд маань. За цц. Юу болов? Яг чи. Бүр том муу цааш орсон юм чи. За. А өөрсдийнхөө бодсон хариултыг харуулаарай. Би хинийхтэй адилхан. Тэ адилхан те. Доотсийнх нь. Оролцогч маань 98424 гэдэг хариултыг зөв гэж үзсэн байгаа. Бүгдээрээ зөв хариулт гаргахаас өмнө хэсэгхэн хугацаанд завсарлаад эргээд ангитаа уулзах ёстой. Нэвтрүүлэгт хамтгаа үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Олондог ихсээ сургуультай хамтран бэлтгэдэг та 5 дугаар ангийн өвчтөөс ухаантай тань мэдхийн шоу нэвтрүүлгийн өнөөдрийн дугаард комедиан Амраа маань оролцож яг одоогор 8 дахь асуултын хариултыг бид бүхэн харахад бэлэн болсон байна. Хэрвээ энэ асуултанд зөв хариулт чадвал үл шатах мөнгөнд дүн бол 250 сая төгрөний эзэн болох учиртай. Хэрвээ бүдэрвэл 50 сая төгрөгөн дээр очих хэвээр. Асуултыг дахин ушие. Нэгжийн ангийн 4 аравт, Мянгатын ангийн 800-д 2 аравт 41 гэж Саяан ангийн 900-ыг стандарт бичлэгээр бичээрэй гэсэн асуулт байсан. Зөв хариултыг харъя. Асуултын зөв хариулт 900 сая 824040. Өөртөө мэдэхгүй юм байна угаасаа энийг л. Ягаад ч мэдэх боломж юм. Бид хоёрт хэлсэн шүү дээ. Араас нь бичвэл. Тэгээ нэгжээсээ урагшаа бичвэл. Би болвол ингэж бодож чинь тэртээ тэргүй мэдэхгүй байсан учраас би болвол нэг тийм юу байхгүй. Нэг айхтар. Тэгээ манай бүртээ маань ч гэсэн тий илүү дуртай хичээл нь англи хэл байсан тий бид хоёр бол энэ чи риск тавиад орсон учраас харамсах юм байна. Тий харамсах юм бол алгүй. За хүүхдүүд бол зүв хариултаа илгээсэн байсан. Хэрвээ энэ үед зүв хариултаар аврагдах гэдэг боломж байсан бол аврагдах байжээ. Аврагдах үү. Тэрийг өөр юм дээр ашигласан учраас харамсалтай байна. За 250 сая төгрөгийн өмнө очиод 50 сая лугаа. Сарын талхтаг л Ой сар биш шүү дээ энэ чи. 3 сарын даа. 3 сарын даалгатай. Өө болж шүү дээ энэ чи тий. 3 сарын гад. За. Зүв хариултыг хамгийн түрүүнд манай намуу маань явуулсан байгаа намуу даа бүгдээ баяр үргэ. За бүгдээ баярлаа. Баярлалаа бүгдээ. Хоёлаа гүн хэсүү үеийг хамт даван туллаа. Би тэнэс асуулт асуучих. Тэгдэг.
та багада тэр юм галзуу фан юм хөтэйсэн дээ. Би ер нь цэцэрлэгт байхасаа л галзуу хөтэйсэн. Ер нь одоо ч яг тэр имэлцэн явсан хэвэрэл байгаа. Тэгээд галзуу байгаараа ирч хүчтэй байгаараа. Коптер блог брэнд баярлаа. Баярлаа. За баярлаа. Уран сарынхаа талхтаа боллоо шүү би. Яг тэгэхээр өнөөдрийн оролцогч маань 8 дахь суултан дээр харамсалтайгаар бүдэрсэн. Гэхдээ үл шатлах мөнгөлөн бодлого 50,000 төгрөний эзэн болсон гэдгийг дахин дуулгамаараа. Эвдрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч харилцагч төвчөө голомт банкны хөрөнгөлтийн дэвтэр байгаа. Дээж дотор нь 50,000 төгрөг буюу 3 сарын татмын мөнгө байна. Баярлалаа. Өөрийнхөө чин үн болох 5 дугаар ангийн хүүхдээс ухаан муутай гэдгээ камер руу манай үзэгчдийн өмнө үнэнээ өчих цаг. Би 5 дугаар ангийн хүүхдээс ухаан муусан байна. Баярлалаа. Нэвтрүүлгийн урлаг хүлээ авч хүрэлцэж ирсэн бага насныхаа гин томоог насанд эргэж очоод нэгээс 5 дугаар ангийнхаа хичээлийг эргэж сонсон бахаа гэж манай нэвтрүүлгийн үзэгчд болон манай нэвтрүүлгийн хамт олонны зүгээс бодож байна. Баярлалаа. Би бас нэг сурагчд баярлалаа гэж чи баярлалаа хүн чинь ишээ. Чи намайг бас нэг асуултанд хариулахд бас тусалсан шүү. Тэгээд бүх сурагчдаа маш их баярлалаа тий. Бүгдээр нь баярлалаа та. Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч харилцагч төвтэй Голомт банк, мэдээллийн технологийн олондог X-ээс сургууль, хязгааргүй эрч хүчийг мэдгэдэгч Coffer Pop Brand та бүхэнд маш их баярлалаа. Нэвтрүүлгтээ хамт олон үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Өнөөдрийн дугаар маань энэ бүрээд өндөрлөж байна. Дараагийн нэгэн хөгжилтэй дугаараар ангидаа эргээд уулзлаа. Түр баяртай үзэгчтэй. Та 5 дугаар ангийн үгтэйс.